Сайн байцгаана уу үзэгчдээ Хөвп нөөц нэвтрүүлгийн шинэ оны эхний дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Би та бүхэнд өнөөдөр олон сонирхолтой сэдвийн талаар ярилцахаар бэлдсэн байна. Үндэсний дээдлийг 8 дахь 9 дахь 7 оногтөө үргэлжилж 8 7 оног өнгөрцөн ерөнхийдөө олол улирлын тоглолтуудын 3-2 нь явагдаад дуусчихсан байна. Энэ хугацаанд олон сонирхолтой үйл явдал, олон сонирхолтой тоглолтууд болж хүснэгтийн байрлалд одоо лиг эхснээс хойш том өөрчлөлтүүд орсон. Өнгөрсөн 7 хоногт том өөрчлөлтүүд орлоо. Бид бүхэн 12 дугаар сарын 31 бол 1 сарын 1 гээд баярын уур амьсгалтай тоглолтуудыг хүлээ авч үзсэн. За мөн энэ улирлын бүх хотын тоглолтын тав зарлагдсан. Энэ бол 1-р сарын 12 болон 13-нд 2 өдрийн турш бүх хотын тоглолт болохоор болсон. За энэтэй холбоотойгоор бол бас үзэгчдийн саналыг хураагаад эхэлсэн. Энэ талаар бас бид нөөдөр ярилцах болон за мөн ингээд 1 сарын 1-ээс 1-р сарын 27 хүртэл тасралтгүй бид нэр өдөр болгон үндэсний дээдлийн тоглолтыг хүлээ авч үзэх болсон байна. Энэ бол бас Сагсан бөмбөгийн сонирхогчдын хувьд бол сайн мэдээ аха өдөр болгон тоглолтоо үзээд. За лигийн хувьд бас тоглогчдын одоо шилжил хөдөлгөө явагцаагаа импорт тоглогчдын жишээлбэл Метал Жалил Трип тоглогчоо явуулахаар болсон. За түүнийг нутаг буцаахаас өмнө Захан Brothers түүнийг авсан. За энэ бол Захан Brothers-ийн хувьд ашигтай мэдээ байсан гэдэг бид нэр өчигдрийн тоглолтоос харсан. За харин оронд нь Метал Gentle Sila химэх импорт тоглогчийг багтаа нэгтгсэн түүний хувьд ч гэсэн багийнхныгаа гонсоолгохгүй тоглолтыг өнгөрсөн 7 өнөخت хамгийн эхний тоглолтондоо үзүүлсэн. За мөн Стэнфорд Жуниор өмнө говь ялууд багт байжгаад мөн Сэлэнгийн Бодонгууд багт орсон. За Бодонгууд явд ерөөхдөө одоо ингээд импорт тоглогчоо солих боломжууд нь үүгээр дуусж байгаа гэж хэлж байна. За мөн эмэгтэй Легонор импорт тоглогч бол хасыг хүлгүүд импорт тоглогчоо нэгтгэсэн. За Рашида Тимбала гээд 3-3 Сагсан бөмбөгт Улаанбаатар Амазонсоос тоглож байсан энэ хүү тоглогчийг хасын хүлгүүд багтаа нэгтгээд түүний хувьд эхний тоглолтонд лигийн одоо эхний тоглолтонд 4 аравтыг гүйцэтгсэн. Түүний хувьд 14 оноо 16 самбар 11 оновчтой дамжуулалт 12 бөмбөг тасалтыг хийсэн юм гайхалтай үзүүлэлтийг үзүүлсэн байна. Түүний хаачаарч ихсэн хүснэгтийн байрлал хасын хүлгүүд хүснэгтийг тэргүүлж ирсэн юм хөдлөнөг боллоо. Тэгээд өнөөдөр бид бүхэн маш сонирхолтой сэдвүүдээр ярилцах болон өнөөдрийн дугаарыг маань хамтруудлагчор Сагсан бөмбөгийн тайлбарлагч аналист Төмрөөх маань ажиллаж байна. Энэ оройн мэндийг хүргэе. За тэргэлдээ оройн мэндийг хүргэе мөн үзэгчдээ оройн мэндийг хүргэе. Бас шинэ оны мэндийг хүргэе те. Нэвтрүүлэг маань шинэ оны эхний дугаараа хүргэж байна. Тэгээд сая чиний ярьсан онцлсан зүйлүүдээс энэ Легонор тоглогч буюу импорт тоглогчдын шилжилт хөдөлгөөний мэдээлэл бас их сонирхолтой байна л да тийм. Манай лигт одоо өмнө нь бол ингэж их итгэвтэй Легонор тоглогчдын ингэж сэлгэж багууд ингэж сольж исэн тохиолдол бол тийм олон байгаагүй. Тэгэхээр багийн менежерүүд зөв нүүдлүүд хийсэн байгаасаа тийм. Плей-оффд одоо дээгүүр үзнэ гэж байгаа багуудын хувьд плей-оффын эрхийн төлөө үзэж байгаа багуудын хувьд энэ одоо шилжилт хөдөлгөөнүүд нь зөв байгаасаа мөн одоо нэмж ирэх тоглогчд нь ирээд багууд яг эцсийн байдлаар одоо плей-оффын юм бүрэлдэхүүнээ тоодохгүй зарлах хэрэгтэй. Тэгэхээр энэ шилжилтүүд бас гоё юм. Монголын сагс ингээд солилцоо 8 юмыг бас ингэж ярьдаг болж байгаа гэдэг маань бас лиг маань хөгжиж байгаа юм бас илэрхийлэл байх. Аа тэгээд өмнө нь олвол дандаа Легонор тоглогч авчраа тэгээд буцаагаад явуулах ч юм уу гэсэн бол одоо ингээд хоорондоо солилцоод байна шүү дээ. Тэгээд энэ бол бас баг солижсэн тохиолдолд нэг өмнө супер лиг гэж болдог байгаад 1-2 болж исэн санаж байна. Би бүр ганц хоёрхан тохиолдол шүү. Тэрнээс ингэж нэг улиралд ингэж олон тоглогч ингэж солиж исэн юм гарч ирсэн бол нэг сайн санахгүй байна. Тэгээд ямар ч байсан багуудын хооронд шилжилт хөдөлгөөн болно. Бизнес тэлээд байгаа юм шиг яах вэ? Энэ бол бас нөгөө өнгөрсөн дугаар дээр их хамглан тайлбарлагч ярьж байсан те импорт хайх бол маш хүнд ажиллаа. За тэрний оронд бас нөгөө ингээд хоорондоо солихоор мэдээж тоглолтыг нь харсан байгаа учраас багууд тэгэж одоо цаг хугацаагаа алдчихын оронд танигдсан байна те. Танигдсан тоглолт. Манай яг энэ байрлал дээр энэ тоглогч болно гэж солиж байгаа бол бас гоё юм болж байна. А тэгээд бас нэг онцлох үйл явдал бидний 7 оронд өнгөрсөн 7 оронд болоод өнгөрж байгаа одоо явж байгаа нүүл явдал нь бүх хотын тоглолтыг үзэгчдийн саналыг одоо цахим хэлбрээр аппликейшнээр авч энэ бас их гоё дэвшил болж байна шүү дээ. Тэгээд манай өөр ингэсэн аппликейшнтай болсон байна. Аппликейшн альбисор одоо юу гэ хэрэглээнд оруулаа, худалдаанд гаргалаа гэж шүү дээ. Хэрэглээнд оруулаа. Тэгээд одоо дэлхийн өнцөг булан бүрээс хүмүүс маань ингэ санал авах боломжтой болж байна гэдэг маань гоё болж байна. Тэгээд өшөө цаашаа гоё хөгжих байх. Одоо тэгээд бид нар нөгөө боддоор
Бүгдэн тоглолтын үзэгчдээс хамгийн их санал авсан гэдэг чинь нөгөө тоглолтын бас нэг юм ранк юмыг гаргах гэдэг нь шүү дээ. Одоо энэ жилээс эхлээд бид нар энийг бас нэг одоо тоглолтын хувьд хэр одоо үзэгчдийн дунд нэр хүндтэй байгааг илэрхийлэл болгож ингэж бас ярьж явна гэхлээр надад бол үзэгчийн хувьд их гоё байна л да. Нэг талаас энэ бол бас хөгжөөн дэмжлэгчдийн бодит дэмжлэг болж байгаа. 30% онлайнаар 40% ордонд үзэж байгаа. Одоо яг сагсан мөн бүх төрөөр гаргалаа. Ордонд одоо яг нөгөө нэг аппликейшны татаад тэр тоглолтын код гэж гарч ирж байгаа. Тэгэхээр яг тэр кодоо оруулаад яг тэр одоо зааланд байгаа гэдгээ баталгаажуулаад саллаа өгч байгаа. Тэгээд яг үтж явах та би энэ дүгмээр байна гэдэг хүн шүү дээ. Тэгэхээр яг нөгөө хөгжөөн дэмжигчид маань бодит одоо нөлөөгөө үзүүлэн дээрэс нь одоо 30% бас нөгөө багийн эзэд ари албаныхаа өх тим одоо журмаар бүх одын тоглолтыг 2000 онд яаж санал авч ирсэнийг би чамд ярьж өгөө. За тэгээ. 2000 онд одоо бас лиг маань их гоё явж ирсэн яг тэр үед ордонд лиг үзэх гээд ирсэн хүмүүст бүгдээрээ нь билетээ үзүүлээ орохт нь юм цаас өгөөд тэрэн дээр өөрийнх нь дэмждэг тоглогчийг хэний бүх одын тоглолтод оруулах вэ гэдгээ бичээд нөгөө билет тасалдагч юу юм хүмүүст нь хураалгаад тэгээд тэдрээ ингээ гараар тоглоод бас тэгж хийжсэн манаас гэсэн мөнгө олбо тухайн үед бас л одоо өөрсдийнхөө боломжоор ингээ хийжсэн. Би тэр үед хамгийн их одоо гол саналаа данди гэж алдартаа сагсч мэдэж бид тэр үед одоо Монголын сагсанд томог болцсон. Дандид өгөө тэгээд данди бараг тэр бүх одын тоглолтод хамгийн их санал аваад орж исэн санаад идэв шүү. За бүх одын тоглолт бол маш гоё сэдв. Өнөөдөр бид студид ерсэн зочидтойгоо хамт энэ талаар дэлгэрэнгүй ярилцах болно. Ингээд нэвтрүүлгийнхаа дараагийн хэсгээр хоёр зочинтойгоо иргэд болъё. Хопноц нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үндэсний дэлхийн албан ёсны шар арга Сингур брэнд ажиллаж байна. Өнөөдрийн манай зочид бол үндэсний дэлхийн тайлбарлагчид Цинд Баяр болон Их Батнар ирсэн байна. Хоёртой нэрийг мэдэх үргэе. Оройминд өнөө хоёр чи иргэд ирсэн. За яг манай тогоон дотор ажиллаж байгаа хоёртой бас өнөөдөр сонирхолтой сэдвийн хандлаар ярихаар өрсөн байна. Баярлалаа. Шинэ оны ихний дугаар. Тийм. За шинэ он ямар хөө эхэлж ийн Монголын сагсан бөмбөр сонирсаха юу вэ? Баярын тоглолтууд юу болов? Тийм. Халуухан боллоо. Тийм. Яруус нэг үгээр хэлэх юм бол. Юу нэг халуухан бай. Ялангуяа зулсарын тоглолтууд их гоё болсон. Тэгээд яг өнгөрсөн жилийн адилаар шинэ жилийн тоглолтууд бол баг зэрэг амтгүй болчлоо гэж хэлэхэд. Юу 31 тоглолт гоё болсон шүү дээ. Яа гараа дуу. Гоо ихний хоёр тоглолт нь юу болсныг санаж байна. Ихний хоёр тоглолтыг би ярихгүй. Миний гол таргэдэлчсэн тоглолт бол сүүлийн тоглолт байсан. Тэгээд 3 дахь тоглолтын дээр Майнерсийг хожигдход олон хүн баяртай байсан байх. Ер нь. Тэгэхээр Майнерсийн энэ нөгөө яг Gold State Warriors шиг байгаад байна. Ноёхд л ингээд гангаж байгаа бас үзсгийг сонирхол төрүүлээд байгаа шиг байна тийм үү? Зүгээр ихний үе 5 оноо аваад баллаа ийцэн шүү дээ. Юу болчих вэ тий? Тэгсэн чинь өчигдрийн тоглолтын дээр Эпс бас нэг тиймэрхүү дүр зураг. За яг тэрийг дараа ярих байна. Тэгээд ихний зүгээр үеэсээ эхлээ тэр тоглолт юу болчих вэ? Энэ Miners чинь шинэ жилийн тоглолт болгонд ирэл яагаад байгаа юм бэ гэж 2 жил дараалал бодогдсон. Тэгээд тэр өдөр нэг сони юм болсон. Аваргуу дахиад цугтаа очигдсан. Яг өмнө ихний хожиглуудаа авахд тийм зүйл болсон 12 сарын 31-нд тийм гэдэг. Нэг юм онол шиг альбан бос онол шиг зөвгнөл Амазонс хожигдвал майнерс хожигдж байгаа. Би яг шууд амарчихсан тийм. Гэхдээ тэр тоглолтыг ер нь майнерсыг яг таамгийн үед чи хожигдно гэж бодоогүй юу? Бодчихсан. Пиндарс байхгүйсэн учраас. Пиндарс нэг дүрт байхгүй, хоёрдугаар зилгээнд ямар тоглолт байлаа. Тэгээд тоглолт эхлэхэд 9 хүн үнтэй байлаа шүү дээ. Аа, тэгэхдээ би бол зүгээр хувьтай. Би тайлбар хийсэн мөлөө яалаа тэр тоглолт энэ гүн байна. Ямар ч юм би ажилласан юм байна те. Тэгээд би зүгээр майнерс арай илүү тэмцэлтэй байх бах гэж бодсон. Нөө коуч бас дүнжигчний үедэр хөөгдсөн шүү дээ. Тэр ч нөлөөлсөн баг. Тэгээд яг хөө зүгээр аврагуудыг бид нар нөгөө хитрхий төгс байхыг харцсан. Одоо ингээ аврагуудын бүдэрж байгаа нь бол мэдээж лигийг сонирхолтой болж байна. Гэхдээ тэд нар бол аваргууд бүр хасагдах хүртэл би майнерсыг ямар нэгэн байдлаар ухраа болоод энэ одоогийн лигийн энэ үлрэлт аваргын төлөө хэмжээнд яригцсан хэвээр байх болно гэдэгт нэг ихтгэлтэй байна. Тэгээд бүр доогуур плей-офт гарвал бүр сонирхолтой л болно шүү. Тэгээд тэр тоглолтын дээр зүгээр тоглолт эхлэхэд
гардыг хожих юм байна гэсэн бодол төрөх шалтгаан нь болор эрдэн гараа гинтээсэн байсан. Бас сайр үү. Тэр юу болсон? Болор эрдэн тийм байхаар гараа хугалцсан гэсэн. Гинтсийн шалтгаан нь бол олоо. Гэхдээ энэ ер нь Улаанбаатар хотын мөс зам талбай ямар агаа байлаа энэ мэдээ. Тэр гараа угалсан гэсэн шүү. Тэр юм аа. Илтгэл өдөрт бол муруу хүн байшгүй л өгөөд уучлаарай гэж. Тий. За сая бит хоёр ярьлаа. Бүх хотын тоглолтын санал асуулга эхэлсэн 30 40 30 гээд одоо ордонд үзэж байгаа онлайнаар болон багийн эзний саналаар тий багийн арайлан. За энэ QR тий QR-аар аппликейшнээ татаад үзэгчд маань бас бүх хотын тоглолтын санал авах боломжтой. Тэ хоёр хувьд ингэ санал хурааж байгааг бас юу гэж бодож байна? Тий, ер нь бол би өмнө нь бас Монголын улс мөнгөний албанд ажиллаж байсан. Үзэгчдийн хүлээдэг, фэнүүдийн хүлээдэг хамгийн их юм бол гар утасны аппликейшн байдаг. Яг тэр одоо хүн болгон ингэдэг компьютер дээрээс ч юм уу. Би яг одоо санал авах гэж байгаа шүү. Компьютер дээрээс ч юм уу ингэдэг одоо товчлуур дараа тий тхийг хүсгүүгээр хамгийн өөртөө ойрхон хэрэглээ болох гар утсаараа бүгдийг одоо ингэж удирдах хүсдэг байсан. Тэгэхээр аппликейшн гэдэг бол нэгдүгээр хамгийн том дэвшил, том дэвшил. Тэгэхээр миний одоо бодсноор 30% онлайнаар гэхээр одоо гадаад идэх ч юм уу хүмүүс ингээл тий оо за тэр л ингээд сайн тоглолдог тэр л од гэж байгаа нь ингээд 30% даа ингээд одоо олон жил алдартай байсан од тоглогчид за яг 40% ордонд үзэж байгаа хүмүүс хэрэг яг зөриөд очиж байгаа хүмүүс магадгүй одоо сэтгэл нөлөө тэр тоглолтын дээр нийт тоглогч амар сайн тоглоход тэр нүгдэх ч юм уу тийм байдлаар гэж би бодсон. Тэгэхээр яг нэг бодит тоглолтыг нь үнэлээд энэ үнэхээр сайн тоглогч юм байна шүү дээгээд өөх магадлал нь илүү ихсэх нь шүү тэ. Ер нь зүгээр нэг зурагтаар үзээч ч юм уу яг төдийлөн тоглолт үзэж амжихгүй байгаа хүмүүс бол санчир бэлгүүл алж байгаа гэсэн байдлаар үзэж магадгүй шүү тэ. Тийм шүү. Тэгэхээр нөгөө тал бас номер эрдэнд шаардсаас өгдөг ч юм уу тийм. Гэхдээ ер нь бүх оддын тоглолт гэдэг чинь юу юм? Үзэгчд одуудыг ил харахыг хүсдэг тийм. Чиний оддын од тоглолч статус чинь байж л байгаа бол чамайг харахыг хүснэ. Тэгэхээр эн чинь ер нь бол нэр хүндтэй алдартай тоглолчдыг хин илүү алдартай юм бэ гэдгийг л ер нь шалгуулдаг зүйл гэж би боддог байхгүй юу? NBA-гэр олон жил NBA үзэж байгаа юм хавьд тийм. Тэгэхээр яг хүмүүсийн бодол бас өөр бахаа. Мэдгийч чинь олон хүмүүс тоглол оролцохгүй бол үгүй болно болно болно. Тэгтээ харамсалтай нь тэр одоо дөнгөж гарч ирж байгаа залуу сайн тоглолчдын үед бүгд нэг бүх одны тоглолтод сонгогддгүй юм жил болон гардаг шүү дээ. Тэгэхээр яаж ч бодсон ингээл бүх одны тоглолтын санал асуулга дуусахад нөгөө бидний мэддэг одоо манай олон жил тоглолцсон мундаг тоглолчид маань ямар нэгэн байдлаар массын сандыг аваад гараад ирнэ. Энд юу ч буруу юм байхгүй. Тэдрийг л үцэх гэж хүмүүс. За би танарт яг одоогийн байдлаар хамгийн тэргүүлж байгаа тоглолчдын нэрийг хэлж өгье. 4972 хүний саналдаар үлзий орших тэргүүлж байна. Энэ бол үнэхээр. За энэ бол. За тэгээд эхний 10-т 4 ширхэг одоо APC-ийн тоглолч байна. Тулуй, Mindwire, Anthony Smith. Энэ бол зөвхөн үзэгчдээс ирж байгаа санал одоогор тийм үү. Тэгэхдээ би эпс сайн тоглож байгаа шүү дээ. Сайн тоглож байна. Үнэхээр ICFS баг тэгээд баяр хүрэхгүй гэж болохгүй. Үнэхээр зөвснэгтийг тэргүүлж энэ хөгжөөн дэмжигчдийг энэ хэдхэн жилийн дотор ямар гоё бэлдсэн юм бэ те. Зүгээр хөгжөөн дэмжигч их байна, үзэгчд нь ч гэсэн залуухан хөгжөөн дэмжигчд их байна. Утсаа ашиглаад аппликейшнээ татаад дэмждэг багийнхаа шилдэгүүдэд ингээд наагурж ийм жоох эвгүй юм хэлчихэж байгаа юм шүү. Хуучны фэнүүдийг уцаа ашиглаач гэж байгаа байхгүй юу? Харин яг энэ дээр би харин одоо ашиглаач. Гардийн өвлгүүдийн фэнүүдэд, майнерсийн фэнүүдэд жоох итгэвтэй. Тоон паравд гардаас байхгүй юм шүү дээ, тий? Аа, байхгүй. Өвлгүүдээс одоо сэрэглэн анд хоёр исарв дээр явж байгаа. Тийм ээ. Гардийн нөгөө ордон дээр залзуурд гараад алдартал та, тий? Тий. Тэгэхээр бас нийт үзэгчдтэй хөгжөөний юм шидэлэхэд багийнхаан тоглогчид одоо ингэ саналаа өгөхгүй болвол хэцүүлээ. Багийн тоглолтоороо санахгүй нь шүү. Би нөгөө бүх оддын тоглолтын тасалбар авцсан байдаг. Тэгээд багийн тоглогч харахгүй нь шүү. Өдөрт хэдэн санал өгж болох юм уу? Үгүй. Үгүй, нэг хүн 24 цаг баг. 24 цаг нэг. Би өчигдөр яг өмнөх өдөр нь 16 цаг өгчөөд дараа нь 14 цаг өгсөн чинь 2 цагийн дараа таны ирэх хэвчнэ гэдэг. Чи тэгэл үлдэд хамгийн их өгдөг юм уу? Өөхгүй яах юм. Өдөр болгоо гэдэг. Үлдээ оршихт өдөр болгоо өөхгүй бол одоо өөр хинд өх юм би тийм үстэй. Үлдээ оршихын энэ төр гой кроссовер шилдэлтүүдийг олстараар хармаар шин. Гой гой. За, өргөжлүүлээд хийхэд манай дөрөв одоо бид дөрөв саналаа өгсөн талаар харцгаая. За, энэ бол миний сонголт. Эмхтэй лиг дээр өгсөн сонголтууд маань харагдчихээн. За, бүгд хараа таньж байгаа тийм. Солонг болор эрдэнэ нарангоо нарангоогоор за байж бол хамгаалагчдэр болор эрдэнэ за би нэг халаас оож байгаа харагдахгүй байх цас чимэг байх шиг байна цас чимэг байгаа тийм байна тэгээд чемк дутлагчдэр сонгогдсон байна хулан байна индра байна хулан уу тийм байна халбагчдэр халбагчдэр халиун
өнөр заяа майж аргал. Майж аргал. Эсто сонирхолтой сонголт шүү. Майж аргалын сонголт бас их сонирхолтой тий. Ер нь одоо бас шинэ үзэгчд маач гэдэг юм уу мэдэхгүй байж магадгүй. Эмхтэй сакс мэдэхгүй хүмүүс байж магадгүй. Майж аргалч бол бас Монголын саксны бас түүхэн хүмүүс юм. Тэгэхээр түүхэн болохоор нь ингээд гараанд гараа. За яг саяас төмрөхтэй ярилцсан шиг би бол бүх одын сонголтыг хийхдээ яг одоо сэтгүүлч тэргэл одоо мэрэгжил энэ салбарт ажилладаг хүн гэдэг утгаараа биш зүгээр яг хөгжөөн дэмжигч үзэгчийн хуваараа энэ сонголтыг өгсөн байгаа шүү. Төв тэнд хэн байгаа энэ улаан өмсгөлтэй? Дашочор. Шарксын дашочор. Тэгээд эрэгтэй дээр илүү их нөгөө нэг одоо баланслах маягтай тийм. Экватор дэлгэрнэ. Бүх багаас тэрглэлийн найз бум ирд явчихын. Тий. Довтлогчтой. Энэ бол ашиг сонирхлыг зөвчих. Дахиад хэлийа. Тулга явчихын тэрглэлтэй нас ойрлцсон энэ чинь. Угнаа байна. Ер нь одоо миний өгсөн сонголт бол илүү юм баланслах үднэс. Жамсранд. Тий, жамсранд орж. Бизнес илүү баланслах үднэс тэгээд бас одоо бумэрд нь бол миний бүр багын найз. Бүр багын найз. Тэнд инг цогтын төлгөн юу хийж байгаа вэ? Харин баланслж штэ. Их цогцтой төлгөөн бол бас Монголын саксанд олон жил явж байгаа. Од тоглогч маш. Дөгийн энэ жил энэ өдрөл хэдэн минут тоглож байгаа вэ? Од тоглогч бол од тоглогч. Өнөөдөр 3 цаг. Зүгээр дөгий юу хэлж байгаа юм биш. Шүмжлж байгаа юм биш. Гэтэл нөгөө бас тоглож байгаа минутын дунд ч энэ төр бас харахад. За та нар энэ сонголтыг л хараа. За тэгээ миний сонголт бас байгаа байгаа. За цэндэгийн сонголт юу нэ? Төвдэр. За 10-аас мөнх цол. Тэгээ болор эрдэнтэй хинч марахгүй. Тэгээ хажууд нь хүлгүүд лигийг тэргүүлж байгаа хүлгүүдийн үлэмж байгаа. За давтлагч дээр Amazon-ын сет байгаа. Тэгээд Indra. Ер нь 3 эсвэл 3-ын шилдэгөт гэсэн. Amazon-ын 2 бол гарцаагүй байх ёстой хоо. За хамгаалагч дээр болор эрдэн. За болор эрдэнтэй ер марах хүн хэцүү баах. Бол байна. Тэгээд Inerma. Inerma ер нь статистик үзүүлэлтээр маргал ярих зүйл их байгаа. Inerma дэр үнэхээр бас топ байгаа. Дэвтэр аваад ороод. Тэр хаалгаа ярих. За холбогч дэр бол тэгээд хит хитэн хүмүүс байна. Зүгээр дараа нь бас илүү дэлгэрэнгүй ярих болох. Болгосон чи заавал оролцоо. Ингэсэн юм шүү. Тэргэл болохоор үзэгчийн фэни хуваар өгсөн чинь чи чинь бүр ингээд яг бүр мэнслийн хуваар. Юунаас бүр ингээд нарийн ингээд өгсөн юм шүү дээ. Тэгэхээр өдр болгон үзэж байгаа хүний хувьд бас нэг жоохон судалгаатай үг. Статистик төлөвчид гаргаж байгаад ирэмбэлж байгаа гэсэн юм шүү дээ. Үгүйсгэж чам байтал та. Окей. За, зэндэг. Инхатор дэлгэрн юм Энтони Смит. За, давтлагч дээр үнэхээр баллж байгаа одоо MVP-ийн жагсаалт нэгт яваа. Сүхватыг оруулахгүй болохгүй. Санчир бэлгэнгүүгээр бүх хотын тоглолтыг төсөөлж байх гэж бодсон. Минд баяр тулъя. Тэгээд хажууд нь бол мөнх алт. Гаритын мөнх алт байж ийж энэ бүх хотод хамттай юм шиг санагдсан. За, би бол ингэж бодсон шүү. Энэ одоо санчир бэлгөө мөнх алтуд маань нөгөө багийн эзэд бидэд өөрөө хүс нөгчөх байхаа гэд найдаад. Финдарын фрилансыг би сонгоог ганцхан шалтгаан байгаа. Зарим нэг нөгөө бэлтэлтэй хүмүүс жишээ нь болор ихний сонгоог те. Чи гаритаас 2 хүн сонгосон юм те. Тэр тэлмэн төгөлдөр. Бог а төгөлдөр юм уу? Төгөлдөр шүү. А төгөлдөр юм байна. Сайн гэхдээ 10 минутын өмнө цэнд баярцсан гадаадд байгаа хүмүүс нөгөө л дэлгүүр нөгөө сайжраа хайрлаа. Тэгэл би бас гадаадад байгаа юм шиг сонгоё зарим нэг хэвлэр. Гэтэ санчир бэлгэнгүй бол хаа хэдэд ямар хөө яг лиг дээр ажиллаж байгаа юм уу да. Ажиллаалах шиг байна. Харсаж байгаа юм. За тэгээ өлзөө арших хугаан баяр. За инхотч та жоохон бодлоод тавьж магадгүй. Тийм. За минийх бол цацрал байгаа. Индра байна. За шууд довтлогчоос нь явчих тий. Ариун цэцэг булан гол энэ чинь аваад ийцэн байгаа. Төвний тоглогч дээр бас хараа хулан байхгүй байна. Хулан байхгүй нэг цацралын сонголт. Яг нөө нэг аппликейшн нэр амар хэцүү байсан. Амар хэцүү байсан. Нэр байр л авах гэж байгаа тоглогч. Окей. Манай инх бат бол одоо эдрийн хуланг бол баталгаатай оруулах гэсэн байхгүй. Байхгүй байна. Ер нь бол бүгдээрээ соорыг сонгоцсон юм байна те төвийн байр л. Би сонгоог үлдээ. Маш ойрлцоо байсан хоёр хүн. Тэгээ мөнх цол нь хоёр удаа ярилсан өгцсөн байлээ шүү дээ тоглолтын дараа. Тэгээ нарангоо нөгөөх нь болор эрдэн байгаа. За холбогчийн байр л дээр босхоор өнөр заяа болор цэцэг оруулж ирсэн. Тийм болор цэцэг энэ үйлрэл ер нь тоглолтын юм аяг. Бүх хотын тоглолтөөр бид нар юу үздэг вэ гэхээр нэг тийм уран тансаг үзэсгэлэнтэй гоё юм үздэг шүү дээ. Үзэсгэлэнтэй гэдэг нь яг заавал хэлээ. Үзэсгэлэнтэй. Үзэсгэлэнтэй гэдэг үг энэ ямар хамааралтай вэ? Богийн хөөрхөөр. Тэгээ болор цэцгийг би бас сонгосон. Тэр нэг шалтгаан байгаа. Ассистаар лиг хэрглэж байгаа шүү. Аа за за. Яг нэг тийм гоё дамжуулт байна. За одоо миний сонголт уу. Одоо би дөнгөс сайн. Би эргэжтэй яасан л та. Оо эргэжтэй уучлаарай. За баярлалаа. Уучлаарай. Пиндарис Уильямсыг энэ болохоор зүгээр юу шүү. Респект болгоод Дарис Уильямсыг бүх хатын тоглолтод оруулж ирсэн. Аа, байж шалтай. Аа, тэгээд Сүхватыг оруулж ирсэн байгаа. За,
байрлын эрдэнэ цогт бол энэ байрлал дээр байх ёстой гэж үзсэн. За холбон тоглогчийн байрлал бол ер нь та хоёрын та гурын сонголтод байхгүй нэг тоглогч нь ган эрдэнэ байгаа. Тийм. Яг тэр нэг Түмрэх тал яг тэр нэг манилтж орж төсөлдөөр довтлохонууд л их гоё байдаг. За тэгэл нэг иймэрхүү сонголт байна. Хамгаалагч тэр хэн байна? Минь хоёр байна. Минь хоёр байна. Бимторч. Тулуу юм шиг байна тийм. Тулуу. Би ер нь тоглогчдыг харахтаа нэг тийм юу төсөөлөд байгаа байхгүй. Довтлогоо оновчтой болгочоод араас нь celebration яаж хийдэг вэ? Ой, тэгээд үүсгэсэн тийм celebration celebration. За за за. Юу үүсгийг хүсдэг юм бэ? За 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 чимэг болж гараа. За миний сонголт гараад ирсэн байна. Би за одоо хамгийн чи юу байна вэ? Тэр бүр их л улаан. Ой, чин тэр чигээр хүлгүүд байх. Хүлгүүд. А? Хүлгүүд амсаас тэгээ боломгүй юу? За баг зэгцсэн баха. А болор гэдэн тэнд тарагдчих шиг байна. Нарангой байна аа Финкс нарангой. Тоглогчийн юун дээр бол Амазонсын 2 тэгээд Эндра гэдэг дээр цэндээ тэр л бид 3 баг адилхан сонголт хийсэн юм байна гэж харагдаж байна тий. Тэгээд түүний тоглолт байрлал дээр би хүлгүүдийн тэргүүлж байгаа багаас ч одоо гол түүнд болж байлгүй яах вэ гэж хөксөн. Улсын сонголт бас их гоё юм шүү тий. Бол харин би одоо миний үтж байгаа тоглолтуудад маш үр дүнтэй байгаа гэсэн шүү. Тэгээд аль аль тэгэлээр байгаа. Бол гэхдээ лигт үнэхээр бас стилэр 3-т яваан байна. Амжилттай. Тэх баха. Тэгэл би дахиад хэлье. Ер нь бол All Star Game гэдэг бол нэр алдартай хүмүүсийн сонголт өстой ийм тоглолт гэж боддог учраас би одоо тэрийг бас их харж сонгосон байгаа. Тэгээ мэдээж нэг ганц хоёр залуучууд болчихсон гэдгийг хэлчихв. Дүүн гараад ирлээ. За. Дүүнээ ганцаараа сонгосон байна түмэр. Холбогчоос эхэлчихв үү те. За тий. Гана Үлзий Энтони Харрис. Энтони Харрис. Энтони Харрис сонгота. Нас ойролцоо гэж. Тэлжигийн тоглолтыг ерөөс энэ хүн чиглүүлж штэ. Аа. Тэ. Тэж бодоод байх ёстой гэлээ. За тэгээд дотлогч төр Мох, Пендарус, Санчо. Мохыг одоо Мохгүй холцдаар гэж өөртөө хэлв үү тэ. Тэ. Тэгээ хамгаалагч төр хэнийг сонгоцсон бэ би? Аа мэндэ байна. Мэндэ харагч जैन. Мөхтөр харуултаа эвгүй гинтл авцсан. Одон Мөхтөр. Тэ. Тэгээ мошо. Тэгээ мошо сонгосон. Мошо энэ жил зүгээр бас нас ахиж яваад тоглогчид их айтайхан формтой байгаа. Тэгээд мошо бас бүх одон тоглолт харах хэрэгтэй. За тэгээ Stone-ыг сонгосон шалтгаанаа хэлэх юм бол Stone байхгүй бол Захам Brothers баг өнөөдөр хайчих вэ гэдэг асуулт байна. Тийм учраас 10 төвч байгаа юм. Тийм учраас Stone бүх одон тоглолтын заавал байх хэрэгтэй хаа гэж. За энэ дээр Тадра Дэк 2. Тий. Баталгаатай одоо оролцох боломжгүй тоглогчд бол Пендарис Уильямс, мөн Болор Эрдэнэ гараа уулцсан. Тэгээд пүлгүүдийн зул цэцэг бас нөгөө Эсэ Хилэг эмтээсэн. Тэгэхээр би хувьдаа саллаа өгтөө угаасаа орохгүй гэж одоо энэ гурав. Тий, би бас тэгсэн. Яг Пендарисыг бол заавал сонгоно. Хамгийн санал авчаад орохгүй бол нөгөө лиг өөрөө шийдээд дараагийн санал авсан тоглогч нь оролцох байх. Тэгээд лиг тэрийг маань сонгохгүй бол яана гэж одоо тэг. Сонирхолтой, маш сонирхолтой. Хамгийн атайхан юм сонголт минийх юм шүү. За, тэр ихтэй мэдхгүй. Гэтэ энэ хот яагаад санчир бэлгүүний сонгоогүй? Аа, санчир бэлгүүн мэдхгүй. Энэ үйлрэл, энэ үйлрэл намайг хөгжөөж байгаа, надад таалагдчихж байгаа. Гоё celebration тий. Үзэгслэг тий. Намайг сагсан бөмбөг үзхийг илүү ихээр одоо ингэж өдөөж байгаа хүмүүс бол тэгвэл их та чи яг үзэгчийн хувьд өгсөн инк бат гэдэг хувь өнийхөө югаар өгсөн байна гэж ойлгосон тий. Сэтгүүлч инк бат биш. Тэр бол. Тэр энэ дундаас нэг л хүн сэтгүүлч, тайлбарлагч, аналист юувар өгсөн. Цэндээ одоо өөрөө юу батлах гээд бүр тэмдэглэлийн төсөлдөр бичээд ирсэн. Гэхдээ нэг ихээс яг бодит юм ярих. Онцлог тоглогч нь юу вэ цэндээ? Яг одоо үзүүлэлт. За, онцлог тоглогч үзүүлэлтээр үнэхээр эмгтээд ир тасархаа байгаа нэг хүн бол Болор Эрдэнэ. Би Скорпионсийн Болор Эрдэнийг нийлэхгүй байж болохгүй. Төвний хувьд оноогоор нэгт, самбраас өмгөө авалтаар хоёрт, блокоор нэгт гээд ариун цэцэг бол 12 самбар тундалж байгаа юм билэ. Тэгээ Амазонсын хоёртаа марх зүйл үнэхээр байхгүй. Хэдүүлээ тоглолтын өмнөх мэдээлэл тоглолтын өмнөх хөтөлбөрөн дээр ариун цэцэг хулаа хоёрыг маш олон удаа онцолж ярьж ирсэн. Яагаад тэр хоёр тоглогч зүгээр байгаад онцлогдоод исэн бэ гэх юм бол стат нь тэдний өмнөөс л хангалттай ярьж ирсэн шүү дээ, тэ. Тэгэл энэ дараа сүүлийн хоёр тоглолтын дээр ялангуяа бүр 38 оноо авч галзуурлаа. Үнэхээр төгс ойлаа. Тэгэл баг тэр тоглолтыг бэлдсэн баг, тэ. Тий, бэлдсэн. Өнөөдөр бид нар ярина. Өнгөрсөн олс сарыг санай л да, тэ. Энэ дараа ямар гоё ялла. Энэ дараа шиг тим скилтэй эмгтэй тоглогч бол Монголын лигт байна. Авар шүү дээ, тэ.
өмнөч бас цөөхөн байсан. Яг л ингэ тэргэлтэй адилхан. Би нэг юмд их харуулсан. За би ингэ хэлчихэ те зөвөр дэлгэцээ. Би цэрэн лам дүүдээ санд өгсөн боловч барил давхцаад үнхээр болоо. Яг тийм зүйл олон юм. Тийм хайгаавчлаа. Би яг өгсөн чи харин болсон. Цэрэн лам угын блокор 2 таван биш. Харин тийм. Тэгээ хамгаалалтан дээр үнэхээр яг л тавкын би одоо дөрөв нэгөө инхтэй хилдэг шиг үзэгсэлнтэй гэдэг ийм категорид оруулаад тэгээд би бүгд нь хаалтанд хармаар байгаа байхгүй юу тэгсэн чинь үнэхээр тэгээ ороосоо гэж бодож исэн хүн өөр хин байна одоо сонгогдоосоо яг байрал авахцаа сонгож чадаагүй болор эрдэнэ гэдлээ шүү дээ болор эрдэн дээр төв дээр өгөөгүй хүн хин байсан бэ төмрөх басна уу би өгсөн шүү дээ төмрөх байсан хүмүүс өгсөн болор эрдэнтэй марх хүн болсон зүр эрэгтэйчүүдээс эрэгтэй тоглогчдоос түрүүн би Жамад өгцөн, цэндэ өгцөн байсан тий. Аа, тэрэл өгцөн харагдсан. Гэхдээ өнгөрсөн жилийн Sharks тоглож ирсэн одоо бидний Лука Жама маань энэ жил яг тэрэн шигэ багтаа нөлөө үзүүлж чадж байгаагүй юу гэдэг асуулт байгаа байхгүй. Гэхдээ одоо ингэ шинэ гарч ирж байгаа залуучуудтайгаа бид нар бүхэд нь тоглолт нь хармаар байгаа. Энд чинь яг нөгөө нэг ингэдэ үе солигдож байгааг нэг юу болно шүү дээ тий. Тэгэхээр Жамад бас өгч чадаагүй дээ харамсах. Би бас эмгтээд нэг хамгийн харамсаж байгаа хүн байгаа. Чимэд долгарт би санал өгч чадаагүй. Би бас өгөөгүй шүү. Би өгсөн шүү. Уустараа. Гэхдээ сонгох байхаа. Баярлалаа. Тий. Санал өгөхөд үнэхээр хэцүү байсан. Одоо би бол яг өндөө сайн мэдлээ. Ингээд 24 цаглаа дахиж өгч алж байгаа юм. Надад ингээд би ганцхан ирэх байгаа л гэж бодсон. Би бас тэгж бодсон. Өдөр болгоо өгөл л дээ. Эхтэй эмхтэй айл айланд. Өнөөдөр ч өгч байгаа тий. Өнөөдөр зөв дахиад өгчий. Тэгээд өнгөрсөн Олстарагаас иргэн дурсан өнгөрсөн жил хамгийн гой одоо сэтгэлд чи үлдсэн тэр ивент юу байсан бэ? Энэ үйлрэл бол 2 өдөр болох гээд байгаа шүү дээ. Угаасаа одоо өнгөрсөн жил бол маш удаа одоо яг ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол үнэхээр хүнд байсан тийм үү? Бараг тасралтгүй 12 3 цаг ажилласан. Тийм ч учраас одоо бас нөгөө тикет нь олдохгүй тий. Аюу хэцүүсэн. Тэр энэ үйлрэл бас үзэгчтэй бодоод 2 өдөр болохоор байна. Манай хоёрын үед өнгөрсөн Олстар. Өнгөрсөн Олстар дээр надаа яг тоглолтын нэг сэн санддаггүй. Зүгээр селебрити гейм дээр Орхон Баяр Аа хоёулаа тайлбарчихсан тийм. Хандаа хоёрыг аль маш сайн санаа тийм. Волейболын хандаа тэгээд бүхээс Надад бол Slam Dunk мэдээж. Тийм ямар ч лигийн All Star Slam Dunk бол нэг номер. Real Summers. Тийм. Summers Summers-аас гадна Cramp. Тийм. Оо нөө нэг далбаа. Гэтэ жоохон нөгөө нэг Аврагийн клуб данкууд нь жоохон сул болсон тийм гэсэн тэгсэн. Гэтэ энэ жил нөгөө өнгөрсөн жил бол импортуудын эсрэг Монголын олстаа гэжсэн. Энд бол нөгөө санал асуулгаас харахад бид нэр холцсон байгаа болохоор бас сольж энэ жил байна. Тийм шүү дээ. Энэ жил тэгж болох юм шиг байна тий. Бас нэг гоё юм юу вэ? Гоё юм аа хэлчих л да. Яг илүү байгаа. Яг надаа өнгөрсөн олстарын хамгийн гоё дурсамж 3 оны шидэлтийн тэнцээ тий. Миний хувьд азуур дөрөвт удаага төрүүлээд Монголын сагсны бүх одын доолтын түүхэнд хамгийн олон одоо энэ уралдаанд төрүүлсэн үнэн болсон. Тэгээд төрүүлэхдээ бүр үнэлэхүү тасархаа төрүүлээд би яг азад урд өрөөнд биччихсэн байхгүй. За маргааш авчихгүй л үүдээ маргааш юу чиний өдөр байна гэж итгэж байна гэсэн чинь нэг юм бичихгүй байж байжснаа мэдэхгүй штэ хаа. Тэгээд маргааш яах ч юм блэ сайн шидэг хүмүүс зөндөө оорч гэвгүй. Чи бол маргааш авчих. Тэгээд яг тэр өдөр нөгөө халаалтан дээр гараа шидэж явахдаа нүү чи ингээд юу ч торон дун гадхаа. За өнөөдөр яг азагийн өдөр юм байна. Тэгээд бүр корт сайдд нэг очи суугаад яг хажуугаас нэг сүлийн өдөр бичлэг хийсэн. Тэгээд хамгийн гоё дурсан тэр байна л да. Тэгээд азаа бол аз 2-2 финалсан шүү дээ. Тэгээд азаа одоо зодог тайлцсан байна шүү дээ. Би бас аз баяр хайгаа. Би бас нөгөө баг сүлийн өдөрл нь байж магадгүй гээл дотор бас нэг жоохон мэдчихсэн болохоор тэр их гоё дурсан юм. Тийм ярилцлагын их сайн санаж байна. Яг а 3 оны шидэлтэд арга болчоод надад ярилцлага өгж өгтөө хүүдөө өгсөн амлалтанда үрлээ гэж хэлсэн. Тэгсэн тий бас тий. Хүн нөгөө өмд төрүүлж яхад нь төрөөгөө эсвэл бүр жоохон байсан санахгүй тэгээд энийг яг хүүдэд зориулж байгаа. Тэгээд үн аахын өмсгөлийг өмсөн ирсэн ч байлгүй тий. А эсгэл челленж нэр гоё болсон шүү дээ. Ихрүүд ахトゥнэр тэгсэн шүү дээ. Минжин болгон тэгээ гаан эрдэн болор эрдэн холон холон тий нэр Экватор Манай л ихсдэгэд ихрүүдийн үлгийн нутгийн юм байна. Ихрүүд ахトゥнэрийн гэр бүлийн. Тэгэхээр энэ одоо өнгөрсөн жил юм болсон юм чи энэ үлрэл бүр илүү гоё болох байх гэж найдаж байна. Толгох төшиг хоёрыгаа харах үедээ. Тэгээ хоёр өдрийн бүх ордын тоглолтын хөтөлбөр нь удахгүй тодорхой болох байх те. Тэгээд бид нар магадгүй 7 өдрийн хөвнөөцөөр ярилцах те. Хөвнөөцөө өргөж явахд ер нь бүхэн тодорхой болсон байх нь ш. Тэгэхээр их гоё болох байх. За энэ үлрэлийн бас гоё сэдв. MVP ladder, MVP болон rookie шилдэг лигонор тоглогчдын ladder буюу одоо нэг хэрвэлж байгаа. Жагсаалтан гарсан байгаа. За rookie ladder-ыг бид нарт харуулж байна. За энэ бол марахгүй хав. Базаргүй. B
Бид нар гэхдээ хэдэж базар гүрийг ярьж байгаа өмнөх дугаарууд дээр нөгөө руки гин талаар ярьж таа азар энэ төргийл ярьсан. Яа тэгэхээр базар гүрийн настай болоод байгаа. Базар гүр бол волейболын спортоор хичээлдэг волейболын дээдлийн авраг болж исэн. Асуумагаас дараа спайги. Тэгээ спортоос хөлж орж ирээд бас ингэж маш амжилттай тоглож байгаа. Мундаг шүү тий. Тэгээ аз хоёр. Зөвөр ер нь базар гүр өөригөө баталсан нэг тоглолтыг сая өмнө гавь ялд эсрэг хийсэн 2 хоногийн өмнө. Тэр тоглолтын дээр бага хажуулахад хамгийн гол нөлөөтэй тоглогч нь байсан. Лигийг самраас өмгө авалтаар тэргүүлж байгаа гэд нөгөө гадаад дотоодын тоглогч нийлсэн байгаа. Эстоны дээр бичгэж байгаа гэхэд тэгээд ойлгомж шүү дээ. Тэгээ дөнгөж өчигдөр яг энэ руки лайдрыг тэргүүлж байгаа аз хоёр базар гүр хоёр хоорондоо тулсан. Тэгээд тэр тулаанд аз хоёроо илүүсэн. Руки ладер дээр яг нэг юм энэ зүгээр нөгөө NBA-ийн жиг шиг шүү. За би одоо нэг NBA-л яриад байгаа. Баг нь ямар амжилттай дуусах нь хамаагүй. Тухайн хувь тоглогчийн үзүүлэлтийг хардаг. А MVP-д бол багийн амжилтыг их хардаг тийм. Тэгэхээр би бол Сэлинг Боднс хаагур ямар амжилттай дуусах, хөлгүүд ямар амжилттай дуусахаас үл шалтгаалаад аз хоёр базар гүр хоёрын хооронд нөгөө өрсөлдөөн нь зөвхөн хувь тоглогчийн статистик дээр үнэлж харагдах хэвээр байна. Зөв миний хувьд бодлоо NBA-ийн гаргадаг зарчмыг автахаар тэгж харагдаад байна. Аз хоёр бол илүү одоо хүмүүсийн хайр их татчихаг байх. Залуухан тэгээд баг нь илүү баг нь амжилт танигдсан баг байгаад шүү дээ. Багтаа илүү нөлөөтэй байна. Өгчөө дэмжигчэд ихтэй тэгээд бас тоглолт болгонд ер нь нэг даг хийчихэд байгаа шүү баг. Гэхдээ одоо бас дахиад нэг 6-7 тоглолт үлдсэн байгаа учраас энэ байрлал өөрчлөгдөхийг үгүйсэхгүй. Гэхдээ руки гэхэд одоо рукигийн ладрын эхний 3-д бичигдэж байгаа 3 бол багтаа, лигт аль хэдийн танигдаад ингээд лидер хэмжээ авч байгаа шүү дээ. Үзэгчдийн тийм тэр дунд гайрт нь явчихын тий. Тийм гайрт нь дэше гараад ирээсэ гэж бас битүү хүсэж шүү. Би өчигдөр нэрэ нөгөө тоглолтын төгсгөл хүлгүүд хажаад хинээс аз хоёроос яриа авсан. Бүх хотын тоглолтод ингээд санал чамд ингээд хүмүүс их өгч штеп их жари яагаад өгөөд байгаа юм болоо би бас айгаад байна гэж нэг бараг. Гэхдээ би орол үнэхээр гоё л байна уу. Тэгээд 18 хүрсэн юм уугүй баг хүрээг баха. Тэгээд ер нь аз хоёрыг бас сонгоосаа гэж хүсэж байна. Хүлгүүдийнхэн маань тэгээд аз хоёроо дэмжээрэй. Азаа маньч тэгээд амир дарах хүүхэд ялангуяа за энд MVP ладер харагдчих тээ. Тийм эмгэгтэй дээр Индра. Одоо MVP дээр бол жинхэнэ багийн амжилт хамаарлалтаа учраас хүлгүүд сүүлийн хоёр тоглолт дараалал очих шиг болоо тийм ингээд нэгт ороод ирсэн. Би бол Индра тамаар арах юм болго. Зүгээр яг сагсан бөмбөгийн одоо судлаач талаасаа Индрагийн тоглолтын дээр нэг юм ийм одоо жоохон сөрөг байх юм юу байж болох вэ гэхээр довтлооны орлого хит өндөр байгаа. Довтлооны нөгөө амжилт болгож байгаа хувь их баг байгаа. Тэр баг болчтой. А зүгээр болор эрдэнтэй харьцуулах юм бол болор эрдэнэ хамаагүй баг цөөхөн одоо орлогоор илүү хувь нь өндөр байгаа гэсэн үг л гарч байна. Индрагийн зарим нэг шийдрүүд дэндүү нөгөө задгаа гаргаад байдаг л та. Индра актээ тэгэд 17 он алдалж байгаа юм байна. Зүгээр бас 20-с дэж байх болов уу гэж бодож исэн. Гэтэ Индра хамгийн гол нь тэгээ баг нь хожоо тэн Индра яхарахгүй лидер нь байгаа. Төгсгөлийг хийж чадчихсан тийм. Тоглолтууд их. Хамгийн гол шалтгаалсан зүйл тэр нөгөө Amazon-ийн эсрэг хийсэн хоёр тоглолтод Индра баталсан тоглолт. Сүүлийн тоглолтод яг тэр ойрхон явж байгаа тэр нөгөө сүүлийн 3 шидэлт. Тэгэл тоглолтыг шийдтсэн шүү дээ. Яа тэр нэг өвдөг бас гайгүй байгаас. Тэгээ ариун цэцэг бас араас нь бас л явж байгаа. Амаас нэг MVP. Нэгт ороод ирвэл бид нар Америкагаас ярихаас өөр арахгүй л бол. Баг нэгт ороод ирвэл. За энэ импортууд тустай байдаг. Pendaris Williams сүүлийн 2-3 тоглолтод оролцоагүй ч гэсэн MVP ладрыг тэргүүлсээр байна. Тэгээ 10 сартаа өлтрлийн төгсгөл Penny дахиж тоглолтууд одоо плей-офф эхлэл тоглолтууд оролцож чадахгүй болвол нөгөө орсон тоглолтын юугаар нь ингээд ботход Энтони Смит одоо марах юм байхгүй шүү дээ. Яг өнөөдрийн байдлаар бол. Тийм. Тийм өчигдөр ч гэсэн завхны эсрэг тоглож байгаа төстөө нэг маш сайн хязгаарлалт. За Смит яг ICF сүлэрлэг тэргүүлээ дуусгавал Смит гэх баг. Гэхдээ гард тэргүүлээ дуусгавал Жозеф тэр боломж байгаа. Байхгүй хаа. Байхгүй. Би л тэгж бодохгүй. Яг тэгэхээр бүрэлдэхүүн дэндүү зузаан заяо. Зүгээр миний бодол шүү. Бүрэлдэхүүн дэндүү зузаан Жозеф үнэхээр тэнд манлаалаад тоглож байгаа гэвэл бас эргэлзээтэй байхгүй. А зүгээр эсрэгээрээ Тэгэлж одоо ихний 3 дотор удирлан дуусчлаа гэж бодоход Харис нэлийн хүмүүсийн саналыг авах байх гэж байна. Ягаад гэхээр яг тэр залуучдын нөгөө манлалаа чиглүүлээ тоглоод байгаа гэдэг үүднээс энэ хоёр тоглогчийг хэрвээ багийн ингээ байрын солиул Жозеф Тэлжиг тийм амжилттай тоглуулж чадахгүй юу гэдэг бас нэг асуулт байна. Тэгээ миний хувьд шүү. За одоо яг л тэгж л бодчихно. Тийм нэр. Тийм биз дээ. За эрэгтэй MVP. Энэ их гоё гэж. Сухат Рахман явж л байна. Сухат тэг хамгийн гоё юм нэг өөртөө үзэгчдийг нэг татж чаддаг тий. Яг энх хатан хэлжсэн celebration гоё ер нь харизма байгаатай. Маш гоё эмоцо гаргаж тоглодог нь хөгжөөн дэмжигчдэд сагсуулж байгаа хүмүүст илүү гоё байдаг баг. Тэгээ алдхаа мэдгүй шийдэж байна. Үнэхээр энэ тоглогч өөртөө итгэ итгэлийн туршлага нь бэлтгэл нь улам л сайн байх шиг болоод шиг байна. Яг энэ өөртөө итгэ итгэлийн нь болохоор
сэрв мэрэгчлэн Predrag илүү их өдөөч. Ер нь бол ингээд даавчлаар ингээд метал сөхөрт дөрөвт явж байгаа. Юу болох MVP болохын тулд метал эхний хоёр байр аль нэгээр дуусах хэрэгтэй удирлаа амжилт хүсэлтэй. Тэгж тэр хамгийн гол нэг шалгуур болж шүү дээ. За үлжи бол Эпс нэгэр хэрвээ гарчвал маш өндөр боломжтой. Гэхдээ санал өгдөг хүмүүс үлжиг дахиад ийм төвшөнд дахиад нэг 2 жил тоглохыг харж иж өгөх хат. Гэхдээ зүгээр ингэ санагдаад байна шүү дээ. Би ч нэг тим шагнал шүү дээ. Хэрвээ IC Эпс ингэ удирлыг тэргүүлээ дуусгалаа гэхэд үлзөө оршиход яг саналыг өгчмөр байгаа багийн лидер мөн үмэн гэхдээ статус тийм өндөр биш. Харин нөгөө тал цөхөд үнэхээр бас те статус сайн байгаад байгаа багийн амжилт нь даанч 5 мавт яваа. Тэгин гут сая одоо жагсаалтын 3-т байгаа кадр дэше гараад ирж байгаа байхгүй юу? Би одоо хэрвээ би санал өгдөг бол өгдөг болчихно үгүй юу? Би өгдөг байгаа шүү. За одоо өгдөг юм байна. Хэрвээ өгдөг бол би бол хэрвээ яг энэ байдлаар ингээд үлрэлийн төгсгөл дуусаад Эпс одоо тэргүүл дууслаа. Майнерс ихний 4 дотроо юм уу? Ихний 3 дотроо дуусаад метал магадгүй 4 лөө 5 руу ороод ирсэн. Ийм байвал би санд өгвөл би кадр төх юм байна. Яагаад тэгэхээр Пендар Свилиамс их туршилж исэн баг тэгвэл тэрнээс хойшх тоглолтуудаа яаж тоглосон бэ гэдэг. Зүгээр мэдхгүй Майнерс үлдсэн тоглолтуудаа нэг 50% амжилттай дуусчиход топ 4-тэ үлрэлтэн дуусчих واخ. Тэгэхээр кадра гэдээ бас санал авах юм та тоглолч юм шиг гараад ирж байгаа байхгүй миний хувьд бол. Одоо 9 тоглолт үлдсэн маш тийм. Самраас авж ийн, оноо авж ийн, хамгаалж ийн гэдэг чи өөрөө айгуу чухал юм болоод байгаа байхгүй. Тийм тийм. Тэгээ нэмээд Пиндарс واخгүй санчрыг явуулсан. Түрүү яригийн тасалцсан уучлаарай. Зүгээр зүгээр. Одоо тэгээд 6 7 тоглолт үлдсэн байгаа ерөөхдөө. Одоо 17 хэр чи 24 тоглолт аа тийм биш тийм. Сайн тэгээд Санчо Эрдэнэ төрийн хэлэлцээ ярьсангүй. Санчо бол бисон баяа гаш. Бисон бүр дэше гараад ирвэл Санчо бас санал авах. Бисон одоо тавд явж байгаа. Тэгээ арай хөөж гүцэх байхаа. Арай гүцэхгүй юу? Арай л баг тоглолт үлдчихлээ. Тэрнээс биш бас боломж байхыг үсэхгүй. Үлсэн бүх тоглолтондоо төрүүлж явах, хоччихвол явах. Гэтэ нөгөө хэд нь явах уу? Үлсэн тоглолтынхоо бараг 70% нь хожигдох шаардлагатай болоод ийн л доо. Тэхээр хэцүү бах. Гэтэ яг нэг тийм дөрвийн турш ажилдаг одоо баг биш гэдгийг бид нар яг бисоны сүүлийн тоглолтоос хараад тань л нэг тийм Аптан дээр нэг тодорхой биш байгаа. Тэгэхээр зөвөр Жорж Уильямс болон Санчер хоёр дээр хитрхий л их тавцаа яваа. Нөгөө тоглогчт нь жоохон алга болоод байна. Тулгыг бид нар бас энийг яг нөгөө хөтөлөө Санчогийн солилцоо болоход ярьчихсан шүү дээ. Багт яг яаж нөлөөлөх бол нөгөө хэд нөгөө гой болж байгаа бизон тоглолт байхгүй бол тэдэр зүгээр бөмбөг өгөөд хар зогсдог хүмүүс болчих болов яах болов гэсэн. Лавцын талга болцсон. Тэгэхээр харуулсан нэг тэр юм одоо харагдав. Тэгэхээр багийн дасгалжуулагч илүү нөгөө багийн ажиллагааг илүү нэвтрүүлэх шаардлага плей-офф тийм үстэ. Хоёр өнөөс шалтгаалж байгаа багийн плей-офф. Мөнх Эрдэнэ. Тийм Мөнх Эрдэнэ байна. Тэгээд Жамсранд орж. Яг нэг сайн мэдэн Мөнх хоёр бертлээсээ эргэжсэн. Тэгтээ хэрвээ Санчо MVP болов бас сонь тохиолдолд болох нь тийм өнгөрсөн үйлрэл нэг багт авраг болоод MVP болчоо үйлрэл дундуур багаас өлөөд дахиад нөгөө баг нь боломжийн амжилтад дуусаад үйлрэлийн MVP болчихсон. Зүгээр ингэж бодъё гэдэг. Хоёр тохиолдох тийм. Бизон бүх тоглолтондөө хожлоо. Эсвэргээр нөгөө хэд нь ингэж байгаа зэр нь амжилт ойролцоо болоо бизон 3-т ороод үлрэлэг дуусгах бол санчирт хэр боломж байна. Би бол байна гэж бодож байна. Яг тэр нөгөө багаас солиод очисон багтаа амжилтын өөрчлөсөн нөлөө үзүүлээд плей-оффын дээгүүр байраа шалгарчвал одоо санал өгдөг хүмүүс ботгол. Гэтэл хин санал өгөх гэдэг юм аа тий. Шууд твэр статаар шалгаруулж. Бараг нөгөө энэ аппликейшн нэрээ бас санал авал яах вэ? А эсвэл зүгээр нөгөө нэг програмаар бодоод тооцоо гаргаж ирсэн маа. За бид өнгөрсөн 7 хоногт болсон мөн баярын өдрүүдэд болсон сонирхолтой тоглолт болон одоо үснэхтийн байрлалын өөрчлөлтийн талаар нэвтрүүлгийн дараагийн хэсгээр ярилцсан үзэгчтэй хэсэг хугацаанд засварлаад иргэд болцгаая. Тэрэг тавтан байрлал үзэгчтэй манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үндэсний дээлийн албан ёсны шар хэрэг Сингур брэнд ажиллаж байна. За яриа үргэлжлүүлцгээе. Өнгөрсөн одоо 7 оны оргил тоглолтууд бол мэдээж хүснэгтийг тэргүүлэгчдийн өрсөлдөөн байсан. Энэ бол эмхтэй лигийн тэргүүлэгч Amazon's болон хүлгүүд гэдэг тоглолт байсан.
12 дугаар сарын 31-ний оргил тоглолт. Ямар сонсын өмнөх ялгалт дээр бид нар бол ариун цэцэг хулан гэсэн лидерүүд байхгүй байсан одоо гоочлтгааныг ярьчихсан шүү дээ. Энэ тоглолтод бол яг одоо бүмгтэй байгаа юм даа. Энэ тоглолтыг бол онцлохоос өөр арга байхгүй. Би нөгөө талбай хажуугаас энэ тоглолтыг үзэж байхад энэ нуур аимсгал зүр айл айл тал руугаа ингээд шилжсэн. Яг уу Amazon-с илүүтэйгээр тэргүүлж явж ирсэн. Гэхдээ хүлгүүдийнхэн энэ нэг шидэлт нь үнэхээр бас аюултай гэдэг хоёр дараас таралцсан. Эхний ахсад бол энэ нөгөө удирдлагын турш 3 хоногийн шидэлтээр эмгтэл лиг тэргүүлж байгаа хүлгүүдийн шидэлт гэж харагдаагүй шүү дээ. Ялангуяа 3 шидэлтүүд нэг таарав байсан. Би тэгээд эхний ахсад үзчихэд Amazon-с энэ 212-ийн авж байгаа хамгаалалт, бүсийн хамгаалалт нь ямар үр дүнтэй болж байна. Эндээс одоо хүлгүүд гарч чадахгүй эсвэл дуусчих юм бах та гэж эхний ахсад үзээ суучаад тэгжил бодчихжээ. Тэгээд хулан одоо үнэхээр ямар супер хоёр талтай тоглож болцсон юм тийм хамгаалж ийн довтлж ийн гэл Амазонсыг бол тэгж бодоо суужлаа тэгсэн хоёр дахь удаа эсэргээрээ тэндээ бас нөгөө ихний ахсаа дараа орж ирээд ямар ч утгахгүй ба энэ ариун цэцэг хулан болон гэд дийлцшгүй байна мэн үнэхээр барахгүй юмсан хулан бол зүгээр энэ бэгээр янз шиг л байсан шүү дээ энэ дээр бол өөрөө самраас аваад тэр чигээрээ яваад дуусгаад алдартай энэ төр гэл тэгээд өвлүүдийн охтууд яг одоо барьцт тасалжуулагчийн тэр одоо тоглолтын өмнө гаргасан төлөвлөгөөний дагуу дутуу байсан ч гэсэн яг л өөрсдөө хийх юм яаж байгаа л одоо ингээл 3 дугаар үес тэнцвүүлэл бүр дээр нь гараад ирсэн шүү дээ тий. 3 дугаар үеийн төгсгөлд тэнцвүүлсэн санаж байна. Тэгээ хүлгүүд яг энэ тоглолтод очлоо. Магадгүй финал дээр энэ хоёр баг уучлаа тарах юм бол аркны араас шидэлт байнгын унна гэж байхгүй шүү дээ. Тийм учраас яг тэр үлэмж цас чимэг гэдэг хоёр тоглогчийг илүү хоёр онооны ч юм уу эсвэл будагтай талбайд нэг кат бүлтүүд дээр ажилуулах хэрэгтэй. Тийм дэр бас багаараа тоглолт нь аягүй гоё болсон. Батынхийн хувьд жишээлбэл өмнөх тоглолтууд дээр ингээд боломж нь алдаа гарахаар өрс тоглолт нь гардаг байсан чи яг энэ өдрийн тоглолтын дээр сайн тоглосон. Тэгээд одоо тэр яг энэ шийдвэрлэх мөчид Индрагийн одоо нэг юм хувилбар яваа те тэр нь бүтээд тэр маш гоё байсан яг одоо яг л сэсэн юм бий. Тэгээд одоо энэ цацралтын сая тэр алдаатай хийж байгаа тогтолцоо бид нөгөө гурван шидэлт нь эхний хагасныг орохгүй байсан учраас хоёр дахь хагас гурван шидэлтэнд дурлаад ахааргүй алдаа их авч чадсан өвлүүдийн бас нэг хожих шалтгаан болц те одоо хулан бүрсүүлд алдаа ав гарцсан штэ. Тэгээд тэр одоо алдааны тоглолтууд ингэж л тоглох хэвээр байна гэхэл тухайн өдрийн бас тоглолтын нэг явж байгаа нэг юу байна те химэл байна те яг харахгүй хүлгүүдийн талд ингээд энэ дараагийн шийдэлтүүд бол тэгээ хүлгүүд өөрсдөөгээ давтлагыг л харалцаа энэ дүнэр цай ингээд хурдтай гарч ирээ ингээд давтлагаа төс яг холоо шидэ шийдэлтээр ороод ирс зүгээр бодогтаа талбад үнхээр сул байгаа гэдэг нь харагдсан үлэм чихэд одоо би олсар саналаа өгчөөд юм л да гэхдээ 3 оноо 6 самбардал дундлж байгаа гэдэг ч юм уу те ерөөс хүлгүүд шийдэлттэй баг тултаал энэ тоглолтод эргэж ирсэн юм цаг бол их баг үлдсэн байсан шүү дээ. Энэ үнэхээр супер шидэл. Супер супер. Тэгээд энэ шидэлтийн өмнөх тэр хүлгүүдийн нэг шахсан хамгаалт Amazon-ыг бөмбөг алдалтыг хоёр удаа хилэгцсэн шүү дээ. Тэгэл тэр нь өөрөө нэг сайн хамгаалт нь өөрөө товтлогоо их боломжууд нь гаргаад. Эндрагийн энэ царай аавал тэгэл үнэхээр бас энэ тоглолтод ямар хэмжээнд ачаалбал өгч байгаа те. Тэр тал нь бол харагдчихсэн шүү. Яалтчуд гэл энэ өдөр илүү баг нь хоцсон хоцсон. За энэ өдрийн бас нөгөө түрүү хилээд байгаа нэг юм онол халдбас онол гард бол Эрдэнэ майнерсийн тоглолт. Одоо яг эхлээд майнерс бүрэн бүрэлдэхүүнээр байсан бол гэж мэдээж ярих өнцөг байж болно. Гэхдээ энэ бол спортын тоглолтог явц те. Тэгэл одоо гимплэ тоглолчдын оронд дараагийн тоглолчд нь тоглох ёстой. Тэгээ дараагийн багийн ер нь онооны лидер илүү өөрийгөө дайчлах хэвээр тоглогч хинбэ хин байх хэвээр вэ гэдгийг бид энэ тоглолтоос харсан шүү дээ. Тэмүүжин байсан тийм. Тэгсэн. Тэгээд тэмүүжин дээр өгсөн одоо зурсан дээр төлөвлөгөөнүүд их гоё. За энд өвөө маань. За надаа асуулт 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 энэ цагаар асуух гэдэг амлахгүй. Өмнөх дугаар дээр азаа ах манай дугаарт нэвтрүүлэгт оролцсон. Тэгээд төмрөө ах ярах та нөгөө энэ фраги асуулжуулагч бол хийж байгаа бүхэлд нь юм одоо тактик шинж чанар шүү дээ. Энэ дээр фраги асуулжуулагчийн тактик Томчтой техник авч гардаг нь энэ тактик их байсан уу? А хоёр дахь техник авчна гэж бодоог бах. Эхнийх нь бол энэ унтаа тоглолчдоос сэрэх гэжсэн үйлдэлээс мах. Би яг тайлбарлаа суучихтаа. Үзээ суучихтаа би яг тэгж бодчихсон. Тэгсэн тэгээд өөрөө одоо үнгэр бие барьж чадахгүй сургаа хоёр дахь авцсан шүү дээ. За би бүр холыг харъя зөө. Бүр холыг харъя. Яг хоо фракэс тасгалжуулагч магадгүй одоо эн багц нь Пиндарусыг алдчихад байгаа. Санчрыг явуулсан байгаа. Одоо Инкватор Тэмүүжин гэсэн одоо багийн гол тоглогчдод нэг тийм сигнал өгөх гээд байж магадгүй бах. Улиралт, плей-офф дараа юу дахин болохыг мэдэхгүй шүү дээ.
фракстер байх уугүй юу? Ийм тоглолтууд явах уугүй юу гэдэг юм ит. Тэгэхээр өвөөгийн санаа бүр цаатайг даваад та нар надгүйгээр нэг тоглолт нь тоглоод үзье гэж хэлсэн. Яг л харъя гэдэг. Тийм, магадгүй баг шүү. Тэгэл яг л одоо эн чинь нөгөө тоглолтын эхлэл 19-5 жилүү тэгж ихсэн. 21-5. Тэрээс хойш одоо энэ майнерс ингээд сэрсэн шүү дээ, тийм. Сэрсэн. Бид нар цогцолтод хариуг нь өгсөн, хариу цогцолт хийсэн. Тэгэл эн чинь л аврууд шүү дээ. Бид нар одоо аврал болсон багийг тэгэл яаж ч гэсэн тэмцэл үзүүлж байгаа юм байна. Тэмүүчингийн бас онцлог тоглолт болсон шүү. Энд бол чөлөө шиг яаж ч майнерсэн ч байсан. Энэ багийн удирдлагууд авчирсан гэдгийг энэ тоглолтоос харуулсан шүү дээ. Тэмүүчин тэр маш олон тоглоход алдаатай тоглоход явсан тий. Тэгээ хоцсон багаас ярихад нөгөө би All-Star-д сонгох гол шалтгаан бол энэ төгөлдөр байрдаас. Энэ тоглолтын дээр 30 орчим минут тоглосон. Энэ бол хангалттай их минут байх гэж бодож байна. 10 оноо 7 дамжуулалт, 1 самбар, 1 тасалч хийлээ. Тэгтээ бүгд алдаагүй. Руки мөрөгийн тоглолтондоо л орох заа юу. Энэ жилдээ бүх одын тоглолт арай том. Би зүгээр сонгосон шалтгаанаа л хэллээ. Арай том. Нэмэх 16 бүх тоглолчдыг тэргүүлсэн. Тэгтээ гадаг оролцож болох уу? За энэ чинь нэг удирдлын бүхэн тоглолтууд ч явж дуусах. Зөв нөхцөлийн тоглолт тань. Дараа нь боломжууд нь гарна шүү. Brother Saitsi. Яа, ихний 3 үе Brothers үнэхээр гоё юм шүү. Яг нэг солонгос гэсэн юм. Эпс яг тоглолтыг таарсан. Эхс би энэ тоглолт үзээг болохоор би ингээд юм л таад өчтөр ингээд ажиллаж байсан. Гайхамшигтай бөмбөг алдсан. Үлзэн өршгөн тэр дамжуулалтууд энэ тоглолт бэлэн биш байсан уу? Тоглогчлуу биш, дандаа үзэгчлүү дамжуулаад байсан. Эсвэргээр Jalil Chip бас энэ нэр нөлөөтэй байсан тий. Шинэсэн багта одоо зарим хүмүүс бол одоо метал яагаад ингэж Jalil Chip би явуулж ба. Яг уу юу л да Jalil Trip яг бөмбөгтөө өөрөө илүү их тоглох дуртай. Тэгээд тоглолтыг илүү их одоо юу гэх юм найруулах талаас Ligonor тоглогчийн хувьд бас ур чадвар сайтай. Тэгээд энэ нэгдүгээрт Brothers дутагдчихсан зүйл үгүй юм мөн. Бөмбөгний шилжилтүүд илүү нарийн байх хэрэгтэй байсан. Хоёрдугаарт металлын хувьд илүү дайрдаг тоглогч хэрэгтэй байсан юм уу та? Тоглолтыг найруулдаг биш. Тим ч учраас яг тэр Кила гэж шинэ Ligonor авчирсан болов уу гэж бодоод байгаа. Тэгээд бас нэг сул тал гэх юм бол Trip холын шидэлтийн борлуулалт их баг Ligonor тоглогч. Ийм л гурван шалтгаан байна да. Одоо тэгээд APC-г энэ дээр хожигдтуул миний хувьд контендерийн танаас шууд хасъя л гэж бодож байна. Гэтэл ингээд чанараа харуулсан төгсөлрүүгээ. APC-с гадна Brothers ч гэсэн чанараа харуулсан ер нь бол. Гэтэл их баг оноо авалтад тоглолт болсон байх шүү, тэ. 3 дугаар дуусчихад ингээд хоёулаа дүнжиж тайван. Энтони Смит, Стоун гэсэн хоёр тоглогч бас нэг нэгнийхээ эсрэг маш чухал юм тоглолт болсон шүү дээ. Тэгээ Смит бол үнэхээр бас сайн байсан. Стоуныг тасгалжуулагч 4-р үед бас төдийлийг ашиглаагүй ч гэх юм уу сонирхолтой шийдрүүд олон байсан. Тэгээ трипер явж үзээ болохгүй буцаагаад оруулж иржсэн тийм зүйлсийг бол харсан. Баг дотор тэгээд юу болж байгаа бид нар сайн мэдэхгүй тэ. Тийм тэгээд яг Stone-ийн өөрийнх нь сахилгуудтай холбоотой зүйл байна уугүй юу? Бэлтгэлдэр бас тийм бэлтгэлдэр муу байна уугүй юу? Тэгээд юутай ч яг нэг тийм оноо бариулаад ирж байгаа юм учраас уг нь бол Stone хэрэгтэй шүү дээ. Гэхдээ түүнийг баг 7 минут амраадсан санагч шүү 6 минут. Энэ Нэрдэнлагийн шилэлтийн дараа бас тоглогчид, дасгалжуулагчид их маргаад дамжиж байгаа харагдчихлаа нөгөө. Тоглолт нэгтэй ойлгомжтой болсон хаа шидлээгээд. Тэр нь яг хоож нөгөө спортын хувьд байгаа шүү дээ. Тэгээ яг яасэн. Энд дэр бол би хажуугаас нь яг нөгөө яриа авахгүй зогсчихсэн чинь яа барай дуусах гэж тэгжээсээ эхлээд цаанаас лалаа дасгалжуулагч. Тэгсэн чинь нөгөө хэд нь хамгаалангууд шидлээд хэлсэн. Оноо авал дуусах, оноо авал дууссан чинь Brothers-ийн хамс жаваг цаг дургуутсан юм уу гарсан. Гэтэ тэгэл. За. Тийм байна. Өнгөрсөн 7 өнөخت бол үндэсний дээдлийг эрэгтэй эмэгтэй хүснэгтийн байрлалд одоо нэлээд том өөрчлөлтийг эхлээс хойш өөрчлөлт гарсан 7 өнөг олсон. Тэгэхээр үргэлжлүүлээд хүснэгтийн байрлалаа хэлээ харцгаая. Хасын хүлгүүд Улаанбаатар Амазонсыг хожисноор 8-1 гэсэн үзүүлэлттэйгээр хүснэгтийг тэргүүлээд эхэлсэн. Энэ бол эмэгтэй лигийн хүснэгтийн байрлалд өөрчлөлт гарч байгаа анхны тохиолдол энэ үйлрэлт. Тэр баг ингээд дуусчих юм шүү. Тэгээ бодсон. Улаанбаатар Амазонс нөө 10 ч айгүй юу болоод ирсэн шинэ тасгалжуулагч энэ тэ. Тэгүн гоот албаар плей-офт ийм сонголт хийсэн байх боломжтой юу? Ямар юм арайч тийм. Хэрүүлэн чадртай байна. Гэтэ би нэрнгээсээ бас тэхвидэ гэж бодсон ч гэсэн Амазонс минь одоо аль нь ч байсан ялгаагүй байлгүй дээ л гэж бодоод нэг. Тактикийн. Гэтэ өнөөдөр маш чухал тоглолт болно. Аа өдөр Амазонс 10-т энэ тоглолтын үр дүнгээс их зүйл шалтгаал. Тэгэхээр өнөөдөр болох тэр тоглолтыг бид нэг 7 хоногийн дугаартаа ярьж байгаа юм тийм. Одоо яг гэвэл нэвтрүүлэг маань ингээд бичлэгээр үзэгчдэд хүрчихэж байгаа учраас. Тэгээд ямар ч юм эмхтэй гээд асуулт бол яг л Амазонсын шилэн дээр нь яваад исэн ингээд
гол нь тэдэнтэй хийсэн тоглолтондөө өөрсдөө хажаа дээр нь гарч ирдэг чинь. За миний саяны хэрүүлийн чанартай биш зүгээр л магадлал л шүү. За Apes өчтөр хожил байгуулад хүснэгтийн 1-р байрт ороод ирсэн 14 хожил 2 хожигдлтай. BCH гард мөн одоо хүснэгтийн 2-р байрлал дэвшээд Эрдэнэт Miners хожигдл хүлээснээр энэ үйлрэл худаа хүснэгтийн байр унаад. Одоо яг энэ байдлаар өнөөдөр плей-офф эхлүүл Miners Bison ихний шатанд тоглох нь шүү. Бас хоёр биш металл хасын үлгүүд тэгээд гард тэлж сэлэн бодноос Apes гэв. А Бизон зүгээр хөө Miners гэвэл санчир хуучин багийнхаа эсрэг аа. Хоёр зүйтэй. Энэ бол амар харагчий те яг ингэж явал. Бишрэлт металл хасын үлгүүд хоёрыг ихний шатанд үзэхэд хитэрхий хайрын байна. За ихтэй эрэгтэй багуудад маань одоо хийх боломжтой тэгэхээр зарим багт 8 тоглолт, зарим багт 7 тоглолт гэж харагдаж байна. Тэгэхээр энэ хооронд маш их юм өөрчлөгдөн. Тийм. Тэгээд завхан ч гэсэн ер нь яг плей-оффын байрлал шил дараад болоод ирсэн. Тийм. Энэ бол бас эрт 7 оны тоглолтууд хүснэгтийн байрлалыг бас маш идэх тийм тоглолтууд олон. Тэгээд манай нэвтрүүлгийн зугаас бас 7 оны шилдгүүдийг тодруулж байгаа. Ингээд үргэлжлүүлээд өнгөрсөн 7 оны шилдэг тоглогчдод танилцсан мэдээж Индра онлайн бол 33 оноо эмхтэй тоглолцчтэй. Маргаан байхгүй. Сүүлийн 2 тоглолтод 33 оноо дундчилсан байна. Тоглооны хувьд 52 өвтэй гэдэг бол үнэхээр Индрагийн тоглолтод онц. Би нөгөө түрүү хэлсэн тэтгэрийн нэг бас задгаа тоглолт өгдөг. 50 өвтэй тоглолт. Энэ баг их нь холын шиг, баг холын шилдэг нь байх шүү. Юу юу ойлцоо. Амазос ийм тоглолт байх юм бол үнэхээр дийлдэхгүй. Амазостой тоглосон тоглолтын дээр 5 холын шилдэл амжилттай олгосон. За тэгээд мэдээж хөлгүүдийн салжуулагч, баяр цагс салжуулагч ингээд 8 дараасан хожлын цувралыг багаараа гүйцэтгэж байгаа. Сүүлийн 2 тоглолтын эхлээл хожигдсан биз шүү. Тий, хамгийн ихний тоглосон дээр Амазост хожигдлоо, тэрнээс хойш юу ч хожигдоогүй. 80 оны зэрэг амар харагч шүү. За өмнөх угаасаа Монпонтой тоглосон дээр 100 гаруй оны зэрэгтэй хожигдсан. Хажирсан болчихжээ. Тий. Юу нээр тоглолтын үеэр ч тоглогчтой нэг их зүйл ярихгүй байлээ. Тэгэхээр бэлтгэл Тэрис ямаалыг харуулж байгаа тий. За эрэгтэй тоглогч бол санчир. Энэ бол Сүмбэр цамхаг Монголиастэй хийсэн тоглолт нэр. Энэ тоглолт бол бас мэдээж нилээ ойрхон ихний 3 үеийн турш Сүмбэр цамхаг Монголиас тэргүүлсэн. Тэгээ санчирын тоглолтын дээр 32 оноо авсан. 9 самбар гээд ерөөхдөө багийнхаа бас хожлын гол шалтгаан болсон. Бас л нөгөө 45% та тоглооныхны хувьд надад юу харагдаж чухал харагдаад байна тий. За Эрдэнэ Пүрэн салжуулагчийг өнгөрсөн 7 оны шилдэг тоглолт салжуулагчаар тодруулж байна. А 12 дугаар сарын 31-нд Ялуутай хэсэн тоглолтын дээр хожил байгуулсан. Тэгээд 1 сарын 1-ний тоглолтын дээр Бизонтой, Налах Бизонтой. 2 хоног дараалаад маш хүн тоглолт хийсэн. Эхний тоглолт нь бүр үнэхээр ашалбагт өндөр байсан шүү дээ. Дээр дор яг ижил хэмжээтэй бичижсэн 2. Тэгээд Арчи супер төсөлөөс байсан даа. Тий, Ялуудтай өмнөх тоглолтын дээр улирлын эхний тоглолтын дээр хожигдсон байсан 2 оноогоор. Тэгээд хариуга авсан. Тэгээд Бизоны эсрэг маш сайн бэлдэж гарч ирсэн. Харамсалтай нь Санч хойлоо. Тий. Эрдэнэ Пүрэв тасалжуулагч чинь өнгөрсөн үеэрлийн ихэнх бас Бизоныг тасалжуулж ирсэн учраас тоглогчдээ мэдээд тэгээд л өөр нөлөө юм байсан бах. Тэгээд одоо бид нарт ирэх өпнөөсийн дугаар хүртлэлийн 24 тоглолт болно. Тэгээд өдөр болгон тоглолттой учраас өдөр болгоны нөө оргил тоглолт гэдэг хамгийн сонирхолтой тоглолтуудын хуваар бидэнд одоо харагдчихээн. Тэгээд энэ тоглолтуудыг бүгдийг нь шууд амжилуулаа үзүүлнэ. Тий. Метал Бизон. Эпс Метал. Эпс Стасын нөгөө мөхтрийн гинтэл жоохон, инхтрийн гинтэл жоохон санаа зовоод. Гайг өгсөн шүү. Гайг өгсөн. Гайр сүлгүүд 1 сарын 8. За. За, тэр ч гоё. Гэн юу ч ярина дүүрэх өдрөө ч олон харагдчихсан бай. Эпс. Одоо тэгэл Brothers ялуудын тоглолт гэсэн маш ач холбогдолтой тоглолт. Тийм, нөгөө байрлалын тэр бүх тоглолт юм болчихсон тийм. Ач холбогдлого тоглолт гэж байхгүй бол. Плей-офф хин н орох уу? Нөгөө 10-та хин аль багууд нь багтах уу? Алиуд нь доошоо унах уу гэдгээр өмнө хэдүүлээ бас нэг дугаар дээр хэлжсэн. Дээдлийн багуудаас илүүтэй доотлийн багуудын өрсөлдөлтөө бүр одоо хөкс ихийн төлөө ийм тулаанууд учраас тийм тэгээд өнгөрсөн жил ч гэсэн нэвтрүүлгүүдээр ер нь бид нар ярьдаг байсан шүү дээ. Яг энэ шахуу хуваартай үед дасгалжуулагч нарын тоглолт ротейшнийг хэр зүг авч явах вэ? Энэ эргээд плей-офф хүртэл маш нөлөөтэй. Одоо бүр нэг хамгийн сүүлийнхээ 12 дахь тоглолт хүртэл явж байгаа шүү дээ, тийм. Тэгжээж бага нэг тэнцвэртэй байлаа ачааллыг. Тэр эрт лааны хөп нөөцөр бид илүү сонирхолтой тоглолтуудын талаар ярилцах мөн бүх одын тоглолтын одоо хуваар бол оролцох тоглогчдын нэрс бол тодорхой болсон байх болно. Тэгээд энэ удаагийн дугаарт оролцож сонирхолтой зүйл ярьсан нийт хөтлөгч нартаа, сэтгүүлч нартаа баярлалаа. Баярлалаа. Ингээд эрт 7 оны хөвгнөөсөр уулзсан үзэгчтэй өнөөдөр хамтаасан та бүхэндээ баярлалаа. Баяртай.